За сайн байна уу? Англи хот Монголын подкаст тийм маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Тэгээ энэ удаагийн дугаараараа юу ярих вүлээ? Дүр хүмүүсийн гаргадаг өөр өөр дүрүүдийн талаар битээр ярих гэж байна. Гэхдээ илүү хосын харилцаана донд тийм. Хосын талтаа дүр. Тэгэхгүй бүх дүрийг ярил бүтгэ. Маш амар юм болж шүү дээ. Одоо өглөө босхоос эхлүүлээл ингээл жим дээр очил ажил ингээд ингээд найз тоолох бүх юм дээр бүгд өөр өөр дүрүүд гарч ирж байгаа хэрэг тийм. Тэгэхээр гутаа хоёлоо зөвхөн хосын хэсгийн тастангуудаа албатай хостой албатай дүрүүдээ ирсч тийм. Аа. За тэгээ ягаад хостой албатай дүр вэ гэвэл бит хоёрын хувьд хосууд хоорондоо өөр өөр дүр одоо гаргаж тэгээ одоо ямар нөхцөл байдлаас хамаарат өөр өөр дүр гаргах нь хосуудын урт хугацааны харилцаанд маш эерэг байдаг гэдэгтэй хувь талаас нь бид нар амьд итгдэг тийм. Аа. Тэр нэр амар санаа нийлдэг. Тэгээд судалгаа хийж үзсэн. Аа бид нар яг сая нэг цаг баг тийм тус тустай суужгаад энэ талаар өмнө бид нар ерөөсө судалгаанууд хийж үзэж байгаагүй яг л өөртөө туршлага дээр бодоод яваад байдаг байсан. Харин тийм байлээ. Би ерөөсө энэ талаар ном ном ерөөсө уншиж байгаагүй юм байна. Тийм цэвэр харуулхаар бодож байгаа л тийм. Бодож байгаа л за ингүүл болох юм байна. Ингүүл болох юм байна гээл ян зүрийн нэг аргууд туршсаар байгаа л хоёлоо. Тийм. Тэгсэн чинь яг academic journal article-ууд бол байд юм байна. Аа бүр дээр үеийн 1960-ад оноос эхлээд 50,000 гэр бүлийг яа ингээд дааж яваад тэгээд жилдээ 2 удаа судалгаа авч мөвч. Одоо ямар хосууд аз жаргалтай байна, ямар гэрэлтүүд аз жаргалтай байна гэдгийг хийсэн судалгаанууд байт юм байна. Саягүй орчин үеийн судалгаа, 35 гэр бүлийн хооронд хийсэн судалгаа гэл янз бүрийн судалгаанууд байна. Наа тэднэр дээр яг зарим нь бол дүрийн талаар дурдаагүй. Гэхдээ нэлээд хідэн нь бол яг өөр өөр дүр хэрэгтэй үедээ гаргах нь чухал гэдэг тийм дүгнэлтүүд гарсан байна. Аа тэгээд заавал яг нэг академик журнал артиклтэй ингээл журнал дээр сэтгүүл төр хэвлэгдээ ингээгүй ч гэсэндэ сэтгэл судлаач нар сайкиатристуудын им веб хуудаснууд байгаа байхгүй. Тэд нар дээр бас дүрийн талаар бол бүр амар гаргаж өчтдэг. Тэд нэр болохоор илүү яг л ирсэн нөгөө үйлчлүүлэгчэд те сэтгэл зүйчдэр очиж байгаа хүмүүсийнхаа туршлага дээр тулгуурсан тийм зөвлөгөөнүүдийг өгөхөөр яг л өөр өөр дүр шаардагдах хэрэгтэй гэдэг нь гарч ирсэн. Миний судалгаанд одоо хийсэн юм дээр бол. Аха. Та чи юу болж мэдв? Миний судалгаан дээр болохоор нөгөө нэг хосууд одоо нөгөө урт хугацааны харилцаагаа авч үлдэхийн тулд ямар зүйлүүд дээр анхаарах хэрэгтэй гэдэг нэг тийм судалгаа байсан. А дээрэс нөгөө нэг хайрын 5 хил гэж байдж тэ. Тэр 5 хилээр яаж харьцах уу гэдэг тийм судалгаа болсон. Тэгээд нэг юм хосууд яг одоо харилцааны хувьд бат бэх байхын тулд хэдий нөгөө нэг ингэж ярьдэн штэ хүмүүс хоорондоо нэг эсрэг үнэ хайдаг тэ. Тийм хосууд бас байдаг юм байна л та. А гэхдээ ихэнх нь болохоор яг нэг ижил төвшин дижил юм бай одоо ойлголцолтой ижил байх хэрэгтэй гэдэг. Тэгээд тэрнийх нь юм тусдаа нэг 9 талбар байгаа. Тэрийг нэг бүрчилэн тайлбарлаа авчи гэж бодсон. Тэгээд хоёлаа дээр цаа тохирч ийн үгүй юу гэдэг. А за тэгээд л та тэгвэл. За тэрийг эхлэхээс өмнө за яагаад зүгээр яг ингээд судалгаагийнд тайлбарлаа авчулсан юм шүү. Тэг хоёлаа. Аха тийм ээ. Тийм. Илүү практикл хоёуланд ч гэсэн хэрэгтэй байх хэрэгтэй тийм энэ цаг хугацаа бол гэтэр нөгөө яад энэ сэдвийг дугаар болгож ярий гэж бодсон гэсэн чинь бас нэг өөртөө зэгцэлж авах шаардлагатай болсон тийм гэтэр нөгөө нэг яг подкастн дээрээ ингээд ярихгүй байгаа ч гэсэн the knowledge diary гэд хийдэг ус техникийн хэдэн дугаарыг бүр анхнаас нь манай подкастыг сонсдог хүмүүс байвал мэдж байгаах тийм тэрийгээ болохоор яг подкастнда нэг сэдв бол одоо авч яриад байгаа гэхдээ өглөөгөр алхахтаа ч юм уу яг knowledge diary-га хийгээд байгаа тийм би юм сурсан гэсэн юм. Тэгээд 2 оны өмнө gym дээр би алхаж явахдаа нэг подкаст сонсоо тэрийг наа гэд ярьж өгсөн юм. Тэр нь болохоор Your Highest Self гэсэн Sahara Rose-ийн подкаст байсан. Тэгээд тэрэнд орсон нэг ярилцлагаар орсон эмэгтэй байгаа. Тэр нь Америкийн нэгэн алдартай ийм юуны bodybuild юм шиг бикини модель байхгүй юу? Ийм нөгөө нэг амар гоё би ингээ үзүүлээд чи бикини модель нараа өөртөө яг юм хүндийн өргөлт мөрөлт биш зөв булчингууда бикини өмсөж байгаа үзүүлдэг. Тим тавирч байгаа. Тэгээд тэр ингээд амар олон удаагийн ингээд авраг антер юм байл та. Тэгээд би наа гэдэгт энийг ярьсан юм. Тэгээд зөвөр сонсож байгаа хүмүүстэй зориулж ярихад тийм авраг гэхдээ тэр эмэгтэй ингээд хоолны талаар ярьсан чинь амар юм дотроо инсекьюрити амар хэцүү байдаг байгаа хгүй юу?
тэгэд яагаад мөртө ихтгэлгүй тэр нэг жоохон ингээд идэх эрүүл биш те бидний баг өдөртөө мэддэг нэг хоолыг тэр хүн ингээд нэг удаа идэхэрэг амар сэтгэлээр ундаг тэгэл одоо би ингээд ямар ч үн цэнгүү те I'm not worthy enough одоо хүмүүс надтай өмнөшгөө гоё харцаж ярихгүй хүмүүс одоо намайг хинч биш гэж бодно яагаад гэвэл би ингээд гоё бие ингээд хатгалж чадахгүй байх гээд ингээд тийм юмудаа бүр амар сэтгэлээр ундаг байгаа байхгүй бид нарыг харахаар аим гоо хөдөлмөр те ингээд гоё л харагдаж байгаа штеп гэтэл тэр хүний дотор юм өөр юм байдгаа гэдэг талаас нь ярьсан. Тэгээ би тэрийг наа гэд ярьсан чинь наа гэдэгс ахгүй. Амир өөр миний бодсон самир өөр өнцгөр харцсан байсан. Тэр нь болохоор чи яг өөрөө хэлтэй тэр үед чамд юу гэж бодогцсон лээ. Тэр үед надад бодогцсон юм нэхэр энэ хүн тэр яг нэг өөрийнхөө гадаад байдал тэр зүйлдээ аюуг үнцэн өгдөг юм байна. Тэгээд тэр үнцэн нь нэг хоол идээд одоо тэр үнцэн байхгүй боллоо гэхэд бүр ингээд унахаар байгаа байхгүй юу? Яг ингээд тийм сэтгэлээр яг унах юм байна. Сэтгэлээр унаад бараг тэгээ дарамтанд ороод яах чинь. Тэгэхээр хамгийн бүр амар үнцэн өгдөг зүйл нь тэр байгаа учраас тэр унахад бүгд унах гэдэг. Тэгэхээр магадгүй үнцэн өгдөг зүйлээ таран байршуулж олон ийм хөлтөй олон хөлтөй ширээ шиг тий нэг хөл нь унлаа гэхэд нөгөө хэд нь аврахаар тэгээд дахиад нэг нь унлаа гэхэд магадгүй нөгөө хэд нь дахиад тогтцохоор тэгээд дахиад нэг унах үед нөгөө бусаад буцаад нөгөө тэг хөлнүүд нь идгээд нөгөө хэд аврагдаг юм уу тийм байдлаар байвал зүгээр юм байна гэдэг тийм тэр л хэрэг хувь хүний хөгжил талдаа тэр надад амар гой сонирхолтой санагдсаахгүй би болохоор ингээд бидний ингээд харж байгаа юм гаднаа юм байдгүй дотроо ингээд өөрөө дим байнгээ ингээд би дандаа нэг юм сэтгэл зүй сэтгэл санаа тэрэн лүү орчдагсан чи наагаа болохоор шууд бодит амьдрал руу оруулж ирэх юм дээр тэг ер нь ингээд энэ хүнээс тэгвэл суралцаад хойлоо ч гэсэндээ тий ингээд хувь хүн дээрээ ганцхан юмнаас одоо хамаарах биш магадгүй одоо би ингээ ганцхан карьер биш тэрнээс гадна карьер маань жоохон өгөөтэй дэрвэл би йогага заа яваад өгдөг ч юм уу те наагаас над дээр яг тийм чи юм авч ярьж байгаасахгүй тэгээд за йога заах маань ингээ жоохон ингээл хүн лимчин дэшээ доошоо уруудах юм гарна штэ тэгээд ирэнгүүт нь лайф коучинг карьер коучинг хийдэг тэр үед нь карьерээ засаад авчдаг ч юм уу ийм юм хүнд байх хэрэгтэй байна гэд тэгсэн чинь тэрэн дээр дараа нь битэр хойлоо үргэлжлүүлээ ингээл нэг яриа ингээл флоу болол явд штэ те урсгалаараа тэгээд яг хосын харилцаа руу ороод уу хосын харилцаан дээр ч гэсэндээ яг ингээл битэр нэг нэгэндээ хайртай lovers те юм хайртай хүмүүс хайртай хосууд гэд тэр нь тодорхой хэмжээнд зарим үед ингээд циклэр ч юм уу ингээд эвгүйтдээ штэ нэг ойлголцох ойлоод ч юм уу те сонирхолгүй болоод угсаа хүнлээ болохоор тийм юм гардаг тэр үед нь өөр дөрүүд дээрээ мөөдөн дээрээ тавиад тий яг тэр нөгөө ганцхан юм энэ ингээд бүх жингээ өөх биш бүх өндгөө нэг сагсанд хийх биш тий ингээ өөр өөр сагсанд байшуулах тийм юмуд нь дүрээр гарч ирж байгаа юм биш хойлонгийнх гэд бид тээр ярьсан. Тэгчээд ямар ямар нэр хойлонд дүр байгаа ингээд ингээ бодсон чи яг энэ дүр дээр бол бид тээр амар орж ажилдаг мөртлөө өөртөө яг дотроо гой цэгцэлж аваагүй юм билэ тий. Тийм болохоор энэ дугаараар цэгцэлж авах чинь тэгэнгээ давхар бусад хүмүүст бас санаа болж магадгүй тий. Эсвэл бид тэрээс өөр амар гоо олон төрөлт хоёр ийм дөрв нэмээч гэдэг тийм гоё зөвлөгөө ирж магадгүй. А эсвэл бас магадгүй яг нэг л ингээл бүтээр ингээл хайртай л хосууд гэдгээр байж байгаа амар зөвхөн шинхэн бас залуу хосууд гэж магадгүй тэднэр сонсон бол аа за за бүтээр ингээл өөр дөрүүдийг амьдралтаа оруулж ирэх юм бол урт хугацаанда ингээл гаднаас ямар нэгэн шок орж ирэхэд амар хөнгөн тий нөгөө наагийн төрөний хэлсэн олон хөлтэй ширээ шиг нэг хөл нь байхгүй болоход нөгөө хөлүүд дээрээ тогтоод тэр хооронд нөгөө хөл нь тэгээ засагтад гараад ирэх юм байна. Аа, улам хүчтэй болоо. Улам хүчтэй болоо. Even better. Нэг унчаад буцаад засагтаар чинь тэгээ за энэ хэсэг дээр хугарсан тийм болохоор энийг засна гэдэг. Тэр шүү дээ, тий. Булчин томроод. Тэр хоорондоо бол тэгэхгүй яг ганцхан хөлтөө байх юм бол тэр нь балраал тэгэл тавцан унчих гээд байгаа хэрэг тий. Тийм болохоор бас сонсож байгаа хүмүүст авах зүйлтэй ч магадгүй. Тэг өнөөдөр би нэрээ нэг клиенттайгаа уулзсан чинь манай подкастыг сайхнаас сонссон гээд тэгээд ингээд binge eating дээр binge сонсдог гэдэг чих хүнийг сонсон гараараа сонссон амар гой санагдсан гээд тэгээд би яг юу нэ гэдгсэн чи тэр хүн болохоор өөрөө нилийн юм агли хот мэдрэмжээ бүр ингээд давцсан тий хой хүний хөвчлөрөө нилийн амар өөр төвшин очсон мах хүн баахгүй тэгсэн чин зөвөр бидний хоорондоо ярьж байгаа байтал л чинь тэр хүн таалагдсан single гэд тэгэхээр заавал нөгөө нэг юм авах биш уу заавал энэ хувь хүний хөгжил талаасаа биш гэхдээ зүгээр single хүмүүс ч гэсэндээ ийм юм би өөрөө build хийж болох юм байна гэдэг талаас бас зүгээр нэг санаа авч болох юм гэж бодлоо. Аа. Тийм ээ. Тэг юу ч арч утгатай. За тэгвэл юм ярьжсэн шаардлага юм болчихсон. За. За тэгвэл юу руу оръё? Үндсэн дөрөв төрөг оръё.
За тэгье. За. За хамгийн ихний дүр. За Виториагийн дээр сая санал нэгтээд 5 дүрт Витори орд юм байна гэдгийг ярьсан тий. Хамгийн ихний хан бол мэдээж номер 1 lovers ийм хайртай хосуудын дүр. Одоо Витори ингэ подкаст хийж байгаа маань хайртай хосуудын маань дүр биш байгаа байхгүй тий. Амар өөр моудн дээрээ байгаа. Тэгээд Ой, сонссон хүмүүс маань анзаардаг бол нэг тэгсэнтэй хараа гэх нэг юм өөр хооллоод ингэ хараа гэж ороод ирдэг амар нөгөө өөртөө мэдлгүй. Снэп дээр дараа нэг хайл амар гацчихсан аа. Цаацаг амар юм бандтараа гаргачихсан өрөлтэй авчдаг. Тэр подкаст ерөөс эдит хийдэг үү? Тэгэхээр эдит хийх цаг зав байхгүй. Юуны төлөв worth биш санагддаг. Тэгэхээр тийм их бас анзаарсан хүмүүс ч яажмаадгүй анзаарагдаагүй өнгөрцөн ч яажмаадгүй ингээ гараа авчдаг дээ. Тэгэхээр хаяа нөгөө подкаст хад дүрд орж ирсэн хэтэрхий хойлохнаа ингээ байгаа юм шиг тий подкаст хийж байгаа мартгаараа тийм нөгөө буцаа lovers юм хайртай хосуудын дүрлүүг орчдөг. За, ийм дүр тэгвэл хэдэн хувийг эзэлдэг юм бол хойлонгийн харилцааны энэ талаар ярих шүү дээ. Тий, өстой бодож байгаа юм байна. Бодох хэрэгтэй юм тий. Тийм байна. Тэгтээ заавал хувьчлах хэрэгтэй юм уу? Тийм ээ тийм. Аяанда зүгээр нөгөө юугаараа тийм мэдрэмжээрээ ингээл тагаал тэгээл явчих ш. Тэгэхээр. За тэгвэл ямар ямар үед ийм яг хайртай хосуудын дүр дээр орж ирдэг юм. Чи намайг тийм арай нэг өөр дүрээр мань хартын ямар үед. Халилтай л бах та ер нь. Заавал тийм гэсэн тийм нөхцөл байдал байхгүй. Халилтай л бах. Тэгтээ хөвчлэн нөгөө нэг ажлын дараа. Юу гэртээ хойлохнаа байх үед те. Тийм. Гэртээ гэрт угаасаа нэг сериус нэм яч чаддаг болохоор. Тийм. Гэртээ ойлгоноо байгаа үед юм байна. Залхуурж байгаа үед маа нуу. Би залхуурахаараа амир жоох ирэх болчихдаг те. Аа тэгээ юуны үед. Аялж маялж явах үед ч. Оо аяллийн үед тийм. Ер нь ажиллаас бусад өөр зүйл хийж байгаа тохиолдолд юм байна. За тэгвэл бусад дөрөв дөрөөс бусд үед. Тийм. Ерөөс ингэ тэр тэгтээ нэг юм юу харилцаа. Аа эмоц өндөртэй үед тийм шүү дээ. Тэгчээч угаасаа. Тэгээд гэр бүлээ төлөвлөх үед, амар гой романтик байх үед зарим оройн ингээл зүгээр л яг адилхан тий зүгээр ингээл унтлах өрөөнд өмөртлөө нэх гой лагаасаал гой нэг романтик кино тавиал талант паста идээд ч юм уу вайн уусан гот амар гой. Тэр үед бол ягаад ч битээр бизнес ч юм уу ямар нэг өөр нэг юм ямар нэг подкаст ч юм уу ямар өөр урт хугацааны зорилго Яригээ бүр ингээ гардггүй те. Тэгэхээр одоос энэ юун дээр штэ хойло басар айлаар явсан штэ. Тэгэхэд нэг 20 21 оны төлөвлөгөөгөө яри яри гэдэг үнэхээр чатаагүй те. Үнэхээр ярь чатаагүй. Бүр юуж гарахгүйс шавхаад. Тэгээ буцхын алдад нэг юм юу ярьлаа. Хальт цугсгийгэл тэгэл өнгөрс те. Тэгэхээр чи битэр бүр хитрхийн нөгөө юм хайртай хосуудын дүртэ орцсон те. Яг л хөтлөөл инээлтэл ингээл зугаалаал идэж угаал тэгэл яваадсан баа. Гэхдээ надад тэгж бодогцсон. Одоо нэг юм яг дүр хэр бүр ингээд салгаал те. Амьдралаасаа тусдаа за одоо энэ дүртэ орё гэж. Коннект дээр дараалуу. Дүнд гэл. Тэр шиг тийм механик юм байхгүй. Зүгээр ингээд юугаар урсгалаараа ингээд солигдоо өвчдөг. Тэг санагцсан. Аа тэгтээ ихэнх хосуудын хувьд л энэ хайртай хосуудын дүр те. Lovers энэ дүр бол passionate дүр. Өөрөө цанасаа угаас л байгаах. Хүлэн дээр амир химэр харагдах. За. За хоёр дахь нь болохоор best friends. Амир санад. За. Тим дүрээ хөвчлээ хаана гардаг вэ? Gym руу хамт талхаа явчих та. Надаа яг тэр тайм best friends юм баа гэж бодож өгдөө. Тэгэл хаяа амир гой биетэй хүмүүн эмхтэй эмхтэй ангууд чинь тэг хамт хойло. Айгуу энэ амир гой биетэй юм биш тэгэлтэй. Тэг чилдэгтэй. Эсвэл амир гой залуу болом. Оо энэ залууг хардамар. Тэг зүгээр яг л юм хоёр найз шиг болчтой. Тэгээд өөр найзуудын дүр амир сахилга гуйтж байгаа үед. Тэгээд тийм эсвэл юм хамт тоглоом мэтлэг хийгээл шүрэнийг удаа юу яаж ирсэн юм. Трейн дотор сүнэж мөний гал янз бүр йога поз мос хийгээл би тэрийг энэ бичиж аваал. Нэг эсвэл зүгээр байжсэн аа. Хурдлуу ялаа газар тэнгэртэл үгүй юу л тайчлууд аваа да тий. Тэгэнгүүтээ ингээ нөгөө юуны олон нийтийн унаанд явж байгаа шүү дээ тий. Тэгэнгүүтээ шууд хүмүүсийг харж хахад яг энд 18 байна гэх амар амар шитгэлтснээ нөгөө хамгийн олон тийч чи өөрөө намайг шитгсэн шүү дээ би нэг зүг зүгээр ээжсэн аа хүүши би сүнэя гэгүй юм биш бодсон ч тийм шүү дээ өөөс шитгэлтэй тоглоё тэгэл тоглолцсон шүү дээ тийснээ нөгөө central station дээр гата хүмүүс бүгд train үлэг ээжсэн ч өө би тэнд сүнэж байна гэсэн тиймэрхүү тэр бол илүү best friends дүр байгаа аахгүй хамт цахлах гутж байгаа тийм тэгээд нөгөө нэг сайхан netflix дээр Bridgerton гэдэг кино үзчихсэн ахгүй наагийн үзүү би онцор үзсэн.
тэрэн дээр тэр нэг юм нэг юм гардгийн хатан билүү тэр нь ингээд мэдээж хайртай хүн тэгээ тэр болохоор ингээд нэлен дээр үеийн кино ахгүй юу тэгээ ингээд октодын цорын ганц зорилго нь юм дажгүй те wealthy тим эрэгтэй үнтэй суух одоо ер нь бол гэрлэлт одоо хамгийн гол зорилго нь тэгсэн чинь тэрэн дээр тэгэхээр ингээд заавал хайртай биш юм шиг үнтэйгээ суух юм уу зөндөө байгаахгүй нөхцөл байдлаас хамаарат нөгөө үнийхээ тайтл майтлаас нь болоод тэгсэн чинь тэрэн дээр хайртай үнтэйгээ суух гэвэл чи аацтай а тэгтээ хайртай мөртлөө тэр хүн чиний best friend байвал бараг ингээд хорвоод бүр амар ховор ирдэг аз гэсэн үг шүү гэд нэг хүн нөгөө эмэгтэйдээ хэлсэн аахгүй тэгсэн чинь би надад аяр гой санагдчихсан яа тэгэл би бас бүр амар өдөр болгон л баран ингээ нааг яг өөрөө best friend-ээр бас хардаг ихгүй яг тийм дүрээр нь хаяа битэр чи хоёлаа нэг амир юм хоёр би чи найз зөвтөч шиг болчдгийн хоёрын нэг хоёр найз залуу шиг болчдгийн тий тэгэхээр тэр бол яг юм best friend дүр best friend дээр тэгэхээр яг lovers эсэ юугаар айлгатай гэж чи бодож байна хоёлынгийн хувьд илүү нөгөө мэдгүй юугаар ялгаатай юм бэ? Миний бодлоор шүү дээ. Ойлголцол. За. Одоо хоёлаа ингээд яг юм хосуудын те тим мод дээр орчгор илүү эмоцтой болчдөг байхгүй юу? Амар эмоцтой, сэтгэл хөдлөлтэй, жижигхэн болгонд гомдхон амар хурдан байчих гадтайдаг ч юм уу. Амар ингээд асуул асчих гадтайдаг те. Тиймэрхүү байдаг. Тэнгүүт friendship руу ороод ирэхээр амар ойлголцоод яг юм найзын төвшөнд болохоор чи яг юу гэж утсан гинэ? Яасан гинэ хөө гэ те. Үнэхээр ойлгох гээд юу хэлээ ямар бодол төрсөн гэд ингээд байгаа нь илүү найзын төвшөнд орохороо тим яриа явагддаг юм шиг надад санагдсан. Хаяа хоёлаа ингээд бүр багахан юм хүмүүс ингээд ярьдээ шүү дээ. Ял бас тосууч гэсэн ярьдаг л хат ирчин болохоор яг хичнээн хосууд гэж байгаа ч гэсэн яг ингээд нэг найз нөгөө найздаа би багтаа ингээд гэсэн надад ингээд санагдсан шít гэдэг ч юм уу тиймэрхүү юм хаалцсан нэг найзын төвшөн. Тэр нь арай тийм бас харилцааг баттдаг юм шиг санагдсан. Тэгэхээр маргах ч юм уу да санал зөрөлдөх юм дээр бушуухан шиг нөгөө юм хайртай хосуудын мод дээр ахын бол би бол ингээл амар дэш гэж уур гарч ирээл тийм магадгүй нөгөөд нь нөлмөс олж урсаж орж ирж мөрэл тэгснэ амар хиллий гэж бодохгүй юм хамаа хилж мэлхгэл өмнөдтэй яг тийм л юм аах бай. Одоо болохоор яг тийм юм гараад санал зөрөлдөх гээд ирэнгүүт яг нөгөө friendship те найзынхаа дүр дээр орчингуутаа бусад найздаа би тэгээл амар нэг хайртай залуудаа уралж байгаа юм шиг уурлал гинт үйлмэс ажи намайг ингэж байна мэн гэхгүй штэ. Тэгэхээр тийм найзынхаа дүр аа би ингэж оцсон байхгүй юу чинь гэснүүд хэ гэдэг юмроо ороод ирэхээр хэрүүл хэрүүл гардаггүй юм шиг санагдав. Надаас болохоор санаг юу санагдчихлаа. Одоо чихэлвэл шүрээ надаа йога зааж өгч байгаа байхгүй юу. Энэ чихэлвэл найзын дүр. Аа. Нэг төрлийн тэгэнгут хэрвээ хосын дүр байсан болвол ингэж тий поз засах ч юм уу. Яг хийж байгаа зүйл эсвэл эн чинь болохгүй юм тийг инг гингуут амир нэг тийм гомдох маягтай тий надад хайргүй байна гэж бодсон юм шиг баг нэг тийх гэх тий тэгэхээр яг тиймэрхүү үед найз энэ дүр гарч ирдэг юм байна л да тийм бах тэгэхээр наач энэ хоёр дараагийн бас нэг юутай одоо яг ингэ найзын дүр болохоор юм best friends нэг юм байна тэр илүү юм найрсаг нэг нэг ойлгож байгаа тийм төвшөнд аа тэгтээ сэтгэл хөдлөл арай нэг юм бахтай хосуудыг удах юм бол тий. Нэг найз нь ингээл нэг үг хэлэнгүүт амар уурал уйлчгал байдгүй шүү дээ. Тэгэхэд наагийн тэр яг юм хосын дүрдээ хагаад нааг ингээд амар эмоцтой ярангу ходомны хоол амар өөр болж байна. Эмоцтой ингээд нэг юм хэлж мэлэнгүүт би амар сонио уурал уйлчгал байдаг байхгүй. Тэр нэг ингээд надад амар юм үн цэнтэй санагдаад. Тэнгүүт найзын дүрээр хэлэнгүүт өөр. Яг тийм эмоц би ингээл нэг найз минь шүрээ чи ийм ийм шүү. Надаа ингэж тусалдаг шүү гэнгүүт би оо ингээл уйлж мэлэх гол ахгүй шүү дээ. Тэгэхээр л тэн дээр л ялгаа гараад байна л да. Илүү эмоцтой л байдаг. Тэгэхээр яг нөгөө баян lovers байчаар баян эмоцтой амьдрын гэдэг чинь амар ядарлттай exhaust юм байгаа хгүй амар ядармаар. Тэнгүүтээ нэг юм найз. За тэрнүүтээ тэрний дараагийнх нь гингууд 3 дахь дүр нь яг ээж аав шиг нь байх, ах эгч шиг нь байх. Илүү caring одоо нөгөө анхаарал халамжны дүр байна. Аа. Тэр болохоор яг нөгөө хайртай хосуудын дүрэс би бол өөр гэж хараад байгаа. Яагад үл ингээ нэг нь өвдсөн байхад те хамаагүй энэ гашуун чийсэн аймаа уу ч юм уу те энэ танг уу.
гэдэг нэг уумааргүй ан маань ингээ ядраад ингээ оо яг одоо харж хаад ингээ одоо ингэн алоо явъя юм уу гэдэг нэг ээжийн дүр гарч ирдэ штэ. Тэр бол яг юм хэрэгцээтэй үед анхаарал халамж хэрэгтэй үед гарч ирдэг дүр байгаа хгүй те. Тэгээд одоо ингээ миний бие миний үдц үйдсэн дээр нааг шууд үгүй ээ хивт битэр хэвчлэн хаваал мала хамт хийдэгтэй гэртээ хамт байх юм бол нэг нь юм бэлжчих нөгөөт нэг хийж мэй тэнгууд үгүй хивт чи битээ оролц гэж мгил яг нэг ээж шиг гинт гар болоод ирдэг байхгүй яа чи энэс миний чи бол хин үгүй юм аа харин тийм дээ нэг тийм түүх байдаг юм аа инэттэй түүх тийм би нааг хүмүүс нэг нэг андуурч дууддаг шүү дээ тийм нааг би бүр нэг удаа ээж гэж юм ярьж байна. Тэгэхээр тийч чи аги ээжийн дүрд орсон байсан байгаа байхгүй. Би бас шүрэг ярьж ирсэн анаа гэж бас. Тэр чинь харин яг тэр дөрүүдээсээ болоод байгаа юм тий. Тий, дөрүүдээсээ болоод байгаа. Тэрнээс шиг баян яг ээж шиг. За одоо ингэ шүү. Оо даар чин ингэ чи шүү, тэг чи шүү гэдэг ингээд нэг манай ээжээс надад ирдэг халамж наагаас баян ирээд хам бол заримдаа боо oh my god can you please stop right now гэж бодох гэдэг байхгүй. Тэгэхээр яг хэрэгтэй үед нь тэр дүрдээ оронготой буцаа болч мэлчдэг тий. Тэгэнгүүт амир шал өөр. Тэгэхээр яг тийм аагийн хэлсэн нөгөө нэг конов дараад өөрчлөгдөд байгаа юм биш. Амир тийм тэгээ миний надаа ингээ за ингийн энэ юм уншуу ингээ шүү хивт. Би одоо шүл хийгээд хийгээ. Шүл авчрангуутаа маадгүй битээр хол эдснэ ингээ амир гоё тэмрээ хивт юм бол тийч буцаад эйжийн дүр биш. Ловерийн дүр орчирч болж шít тээ. Болж байна. Тэгэхээр зүгээр л урсгалаараа мэдрэмжээ дагаал явчихлаа юм биш үү. Аа яг хуу зүгээр ганц зүйл нь болохоор зүгээр тэнийгээ салгаж ойлгооч ээл гэдэг л юм байна тий. Салгаж л ойлгох хэрэгтэй юм байна. Тий. Тэгтээ ухамсартайгаар нэг тийг шийдээд тахгүй цаанаасаа. Тий. Тэгж бодож байна. Тэгэхээр нөгөө иймэрхүү ээж аавын дүр нь ягаад ингэж бүтээр тусдаа бас оруулж ирсэн гэнгүүт lovers дээр нэр нэг дуртам 80-ийн дуу halt mention-ийг өнгөрсөн. Хайрын таван хэл. Тий. Тэр байгаа байхгүй. Тэнгуут одоо өөр өөр хэлээр тэг одоо наагийн хайрлах нь нэг байла нэг тэр таван хэлийн нэг нь лагт минийх дахиад шал өөр байгаа байхгүй. А тэгэхээр хичнээн тэр нь өөр байсан ч гэсэндээ яг ээжийн дүр гарч ирээд халамжлаад тий аавын дүр гарч ирээд халамжлаад эсвэл нэг юм том ахын дүр гарч ирэх нь зайлшгүй шаардлага болчиход байгаа байхгүй. Миний хайрын хэл наа чинь бишээ халамжлах бишээ гэд халамжлахгүй байх юм шиг арга байхгүй. Ялангуяа одоо ингээд бид тэр хүний газар хойлохна байгаа үед те нагийч ингээд өвдчихсэн, би ч өвдчихсэн. Тим үед яалтчихгүй. Үнэхээр миний хайрын хэл биш байлаа ч гэсэн дээ тэр юм яг л нэг имижийнхад дүрт орхос орох шаардлага гарч байгаа байхгүй. Тим болохоор бас тустай орж ирэх нь зөв үг ч гэдэг. За, тэгмүүтэ тэрний дараах нь business partners. За. Энэ бол шал үрд өвч шүү дээ. Бизнесийн хамтрагч ялангуяа янз бүрийн төсөл дээр ажиллаж байгаа одоо ч гэсэн ер нь энэ подкаст бизнес гэхэд хэцүү зүгээр найзын дүрлээ нь л та тийм. Тийм, иймэрхүү юм. Бизнес партнерс илүү санхүү дээр орж ирдэг бүтээрийн хувьд. Бодхоор тийм. Тийм. Тэгээд дээрээс нь юунууд орж ирдэг надад болохоор одоо нэг тодорхой нэг сэдвийн хүрээнд ярьж байгаа шүү дээ. Сэдвийн хүрээнд яриад яг тэр зүйлийнхээ одоо нэг асуудал тулгарлаа гэхэд тэрийг шийдэх гэхээр ямар ч эмоц одоо юу байхгүй зөвхөн энэ асуудлыг шийдэх үндсэн гаргалгаа нь энэ мөн үгүй юу гэдгийг л зүгээр авч хэлсэн үү гэхээс биш тэн дээр сэтгэл хөдлөл ороод байхгүй хувь хүний одоо санал бодол ороод байхгүй үнэхээр зүв бол зүв буруу бол буруу хоёлаа энийг ингэж шийдэе ингэ гэсэн тийм юмнууд орж ирдэг тэгэхээр тэр илүү нөгөө нэг юм бизнес хамтрагчийн дүр юм болоо. Тий, бизнес хамтрагч эсвэл нөгөө багийн гишүүн, багаар ажиллах. Тий. Тэрэн дээр илүү гарч ирж байгаа нэ. Тэгэнгүүт энэ дээр одоо дахиад яг яагаад одоо нөгөө lovers-ийн дүрээс салгаж ийнвэ гэдэг юм бол санхүүгийн тал дээр битээр ингээл бас хамт байчаал яаж санхүүгээ зохицуулах уу гэдгээ сайн мэдхгүй те. Би ч нэг санхүүгээ барьж үзэл, наагийн ч нэг барьж үзэл. Тгий авсан. Тэгсэн чинь наагийн санхүү барьал гэж би ингээд чадахгүй нэ. Юу н чи санхүүгээ барь гээл буцаад ирж байна. Тэгээ би яасан гэл ясаа хараа гэл хоёул америк дээр үед чичмэттэй дүнгийнчлаас нь үерхэлнэх удаагүй чиж бас хэдэн жил болсон. Тэгсэн чинь үгүй ингээ би санхүү бариад одоо хоёлаа ингээ зарим юм дээр химний интергээд ингэнгүүт яг ингээл чамаг ийм юм идмэрэн гэл ингэ чир үгүй гэж чадахгүй байна. Чи үдснээс өөрөө өөртөө үгүй гэж хэлгээ тэ. Тэр одоо тэр үед болохоор
бүтээр яасан гингуутайг энэ нөгөө санхуугаа хосын харилцаантайгаа холцсон. Тэнгуут би ингээд бүтээр хойлоо химний химний гэдэсэн мөртлөө амар үнтэй ресторант те өсөөгөө мөртлөө зүгээр л ингээд эмоцос олоод хойлоо энэ ресторант орж идэхүү гингуут нааги өгөөгөө жилчдэхгүй. За тгийгээ тгээд идэг. Гэтэл наагийн нөгөө санхуу байрах тэр нөгөө хариуцлага нь нааги дээр унжирээд идэг. Тгээд нэг тим юм болчихсон. Одоо болохоор бүтээр яаж байгаа гингуут нэг хит хитэн өөр өөр төрлийн одоо орлогын хүсрийн за төсөл юм да те. Жижигэн жижигэн project те. Тэгээд хрен дээрээ одоо бид нэр санхүүжилт оруулсан бол яг нэг нэгээ ингээд суулгаж агаад нөгөөтх нь тайлгаа тавьдаг тий. Аа. Манай нааг бол бүр презентацийн бэлддэг. Тэгээд бүр яг нөгөө хөрөнгө оруулагчтай ингээд үзүүлж байгаа юм шиг презентацийн бэлдээд за анхдагч хөрөнгө оруулалт маань энэ байлаа. Ийм юм ингээд сайжрлаа. Энэ тайлан тухцаанд инглээ одоо үр дүн ийм байна гэд ингээд тэрэн дээр бол би оо тийм үе хараа мэрэ ийм яруу орж ирэхгүй шүү дээ тий. За ингэсэн юм уу тэгсэн юм уу чи тэгсэн юм уу ийм тийм үе за энэ яасан гинэ би чи өмнөх слайд гэдэг тий. Ингээд шал өөр дүрд орж ирээд нэг юм бизнесийн төс тас руу орчиж байгаа байхгүй. Тэнгүүт за тэгвэл одоо чи дараа нь юу хийх гэж байгаа гинэ гэд ингээд амар юм өөр төв шин дээрээд тэнгүүт тэр дүр дээр битээр хойл орцсон наа гэж ингээд презентацийн тавиад тий. Ослохгүй гэсэн юм би жах хүмсэхгүй. Тэгэхээр буцаад надаас очиж байгаа асуулт наагэд хүнд тусдгүй. Тэ? Яг үл тийм дүрдээ хойл орчиж байгаа болохоор тэгэхгүй ингээм амар гоё хөтлөөлтэй ингээм романтик болцооны дараа зарим гэдэг явчих та. Тиймэр арингуутаа би чи тэгээ тэр санхүүгийн чи юугаа чи яаж тэгээ өсөх гэж байгаа юм бэ наа төслөө энэ гэвэл амар гомдох гээд байгаа хгүй тий. Би хичээж л вэ штэ гэдэг ийм юм хүнд орж ирэхэд байдаг. Тэгэхээр бас өөр дүр байх нь амар зүгээр юм шиг санагцсан. Миний зүгээс ч гэсэндээ би ингээд тайлангаа тавьж байгаа. За би цагаа ийм юм зарцуулж ин тээ гэртээ ингэж байхахаа оронд би юмнууд хийж ин буцаад надад энэ маань ингээд тархинд маань юм хөрөнгө оруулалт болж орж ирж байна. Буцаж иймэр орж ирж байна. Нетворкинг гэж нэг гэдэг ингээд тайлангаа нагийн 58 нагийн. За үнэхээр worth юм уу те? Наач үнэхээр үнцэнтэй юм уу гэд хацуу асуултаа бас ингээд буцаага тавихт нь би гомдохгүйгээр хариулж чаддаг. Тэгэхээр яг миний анзаарснаар бол ийм санхүү тал дээр эсвэл санхүү эсвэл яг нэг юм төсөл тодорхой анаа хийсэн шиг яг тодорхой сэдвийн хүрээнд чинь визний асуудал чиж болно шин. Тэ? Тэнгүүт визэн дээр баа за битэрт одоо ийм байгаа юм байна гэд нэг юм эмоцч биш найзын дундаач биш яг л сууж агаад яг л тэр асуудлынхаа хүрээнд гарахгүй ярьждаг. Юм байна. Гэтэ гэрт яригддаггүй ийм ярианууд юусоо гэрт дотор яригддаг. Гэтэ надад бас хизээ гэдгээс амар хамаардаг. Орой олон хийртгүү. Орой бас ярихгүй тийм. Орой эмоц өндөртэй байдаг. Тий. Өглөө бол ярина гэхдээ л арай жоохон хөнгөн. Тэгэхээр яг яригддаг юмуд нь хэр өдөр тийшээ л өдрийн цагаар тийм байна. Өдрийн цагаар л ярьдаг. Тэгээд энэ дээр бас бизнес партнерсийн дүр байх нь яагаад ер нь одоо амар муудалцдаг асууд байдаг шүү дээ тий. Ер нь эргэн тойронд ч тэр зүгээр ингээд одоо өөр бусад судлааг харж авахт ч тэр хүмүүсийг ингээд харангуут яг юм хайртай хосуудын харилцаанд амар их давмгаалцсан. Тэнгүүт ингээ ямар ч юм болон гомдоод ингээ жижиг юм бас маргалтаал байдаг. Тэгээ ингээ асуунгут амар жижиг юм ингээ л ингэдэг. Аа тэнгүүт яг тэр жижиг юмас марахгүй нагийн дээр болохоор яг миний бүр амар нэг бахархалтай байдаг юм нь битэр хэрэлдэдгүү, огт хэрэлдэдгүү, бүр хэрүүл гэж юм байхгүй. Санал зөрөлдөөн зөндөө байгаа. Тэ сайхан хүчтэй байна уу уржигдэрхэн санал зөрөлдсөн. Тэр талаар бас ярина. Тэгээд яг ийм хэрүүлч юм уу дуу өндөрсөхтэй нэгэндээ ингээ гомдож уурлж гарч явах тийм юм битэрт ерөөсөө байдггүй. Ерөөсөө байдггүй нь за сүүлийн 7-8 жил гэх юм уу те. Эхний 2-3 жил бол байсан. Тэгэхээр энэ дээр болохоор би нэг дүрлүү credit өгөх гээд байгаа байхгүй. Өөр өөр дүрдээ ороод 2 оны өмнө битэр нэг шин бас хөрхөн жижиг юм төслийн санаа эхлүүлээгээд ярьсан те. Тэгсэн чинь би болохоор дэмжиэд амар гоё ингээд би бол ер нь жоохон чичирч таарсан. Наги ясан л яа. Би бол дэмжээгүй. Тэгээ наги ингээд санхүүгийн болоод гэдэг юм уу яа гэмтгүй амар эрсдлийг олж хардаг. Тэгээд би ингээд ингүүлч гоё тгүүлч гоё ингмээр юм байна гэ би өөс амар юм хөөр болохоор тэгээ ярьсан наги өөсө дэмжихгүй. Тэгсэн чи яа ингээл нэг гидсний тэр авас нэг юм дэш ингээл уур савсаал ирж шүү миний ингээл яг толгоор ирээл. Тэгэл яг ингээл нөгөө lovers-ы хамт дэптер яваса тэрийг нэг юм brainstorm маягаар ярьжсэн юм ч тэ. Яг юм business partners дүрлүүгээ ороогүй. Ингүүл гоо юм биш үү, ингүүл гоо юм биш үү хараа мэраа гэж ингэ ярьжсэн болохоор яг өөр хөл тэгэл чи яагаад ингэ дандаа сүргийн минь харж идэм юм ээ гэж би ингэ хэлмээр санагдтуу. Гэтэ хэлээгүй л дээ тэ. Одоо нааг надад амар шоолч энийг дээ. Хэлээгүй. Тэгэд бичсэн гинт ингэ бодож байгаа юм уу вэ? Энэ ингэ яасан юм битэрийн юм хосын харилцаатай холбоотой асуудал юм уу?
тээ би ингээм амар эмоцио шийдэх юм уу гэдгээ бодсон чинь үгүй эн чинь нэг юм төсөл тээ нэмэлтээр битэрийг зүгээр юм хувь хүн талаас мань хөгжүүлэх магадгүй санхүүгийн их усрын өөр нэг их усэр болох боломж юм байна штэ гэж бодсон чинь шууд ингээ уур маань гарчиж аахгүй тэгээд би яалаа тэгээд би яасан блэ наа гэж хоёроо орвол тэгээд шүрээ юу гасан за хоёлын үдэ ани төсөөлье тээ одоо эндээс яг юу гаргаж авал болохоор байна ямар зүйл нь цогсоогоод байна яг юу мэдрэгдэж байна гэдэг талаар асуусан тий Тэгээ яг би яг надад нэг ингэж төсөөлөгдөж байна ийм юм байвал энэ талаас нь харж ингээд би шүрээ тайлбарлсан тэгсэн чинь яалаа би тэр бас яг нүдэн анжаа сонссон тэгээ өөр юм харахгүй зөвхөн яг наагийн хэлж байгаа ингээд дууны өнг тэрийг нэг ингээд амар сонссон тэгсэн чинь ойлгож эхэлж байгаа Аа ингээд тэгвэл би яг өөрийнхөө л яг нэг гоё нэгтлийнхэн л гоё махарчаал яагаад гэдгүй юм яа болдгүй юм л гэж бодод исэн. Тэгээ яг үнэхээр наагийн юу цогсоогоод байгаа юм бол гэдгийг ингээд мэдхийг хүссэн цагаас эхлэнгүүт би яг наагийн юу хэлээд байгааг нь ойлгож эхэлж байгаа байхгүй. Тэгээд буцаад тэг сонсны дараа би дахиад аа тэгвэл наатхан дээр чи ингэж болох юм байна. Тэгээ наагийн нэг 4-5 point хэлсэн те санаа хэлсэн тэр 4-5 дээр нь би тэгвэл ингээд гэсэн чинь наагэд яг миний санаа бас таалагдаж эхэлсэн те тэгээ би тэр ямар ч зэн хийм байна гэдгээ мэдсэн гэхдээ яг одоо биш юм байна гэдгийг бас мэдсэн тэгсэн тэгээд айгүй гоё өнгөрсөн айгүй гоё болоо яри болоо өрнсөн те тэгээд цааш нь тэн дээр яг сэтгэл хөдлөл ороод шүрээ тэрийг илэрхийлсэн байсан бол тэр яриа эзэж явахдахгүй яригдахгүй тэгээд нэг дахиад тэр сэдвийн талаар ярий гэхээр буцаад нэг юм юу болох гэдэг чинь тийм айцтай ч гэх юм. Тийм айцтай юм уу нэг тэнч цаанаа нэг тийм өвдцэн байгаа болохоор дахиад гараж ирэхгүй сэдв болчих жоохгүй тийм. Зөө. Тэгэхээр энэ дээр болохоор тийм тэрийг бол би бас дүр тусалсан гэж та. Тэг миний ер нь уур хүр яг нөгөө нагитай ингээд уур хүрх юм нөгөө маргах юм уу гэсэн зөндөө гарна штэ. Тийм үе болонгууд яг эмоцороо ч юм уу ингээ хаалгаа өндөрсгүй гөхөөс илүү улам аярхан болчихдаг тий. Тэг би бүр ингээ хамгийн амар уур хүрсэн үедээ хамгийн шивнж би ч таараа. Чи тэг хилтэй. Тэгээд ингээ нүдэн ханд юм байна. Одоо би яг сайн ингээ хэлсэн чинь яг ингээ нүдэн ханад ингээ үнхээр ингээ сонсхой бодонгууд өөр юм гарчдаг. Гэхдээ юу бол эмоц орж ирнэ л дээ. Хосын харилцаатай холбоотой асуудал байвал эмоц орж ирэх шаардлагатай. Аа өөр юмнууд их юм бол тэр дүрдэл орж тэр нөхцөл байдалтай л таарах хэрэгтэй юм. За тэгээд хамгийн сүүлийн 5 дахь дүр. За. Тэр нь болохоор мэнчилсэн биш үү? Одоо багш нэг нэгэндээ хоёлоо багш болж өгч байгаа. Нэг нэгнийхээ хоёлоо зөвлөгч болж байгаа. Нэг нэгэндээ сэтгэл судлаач нь болж өгч байгаа. Нэг нэгнийхээ коуч болж өгч байгаа шүү дээ. Тэгэхээр ийм бас дүр байна. Тэр нь илүү одоо дэмжлэг талаас айн байна. Яг сонсох үе хэрэгтэй ч юм уу те үнэхээр мяарад хэвээ бүх юм болохгүй байх гэж ороод ирдэг те заримдаа би. Бүх юм утгагүй. Тэнгууд ч наагийн нэг сайхан аяг цай юм уу аяг кофег урд авчирдаг ч нэрвэр тэгж байгаа л ингээл сонсон тэнгууд нь би хамаг юм яриал гэжсэн сүултээ өөрө хүй ийм л юм биш гэж амар гой ойлгонд авчдаг тийм заримдаа би ойлгох хэрэггүй өөрө ойлгочдөг байхгүй тийм а заримдаа яриал шүү дээ тэг мэдээж ойлгоно л доо гэхдээ гаргалгаагаа өөрө гаргачдаг болохоор тэг хүн ярих завсраа бас бодоод ойлгочих тем шиг байна тий. Хүн гэж мэдгүй шүрэгийн хөдлөл тэгдэг. Тий ч тэг хүмүүс ер нь өөрөө яг нэг амааса гаргаа хилээд тэсний хадараа аа би ингэж бодож байгаа юм шүү гэдэг амар сайн мэдчих авдаг. Тэгэхээр тэн дээр бас ярилцах төвшний нэгнийг бас сонсох юм илүү их орж ирж байгаа. Хүмүүс найзын төвшөнд бол бас өөртөө би ийм чи ингэж бодсон юм уу би ингэсэн шүү гэдэг. А илүү одоо нэг тав дахь дүр багш ч юм уу тий зөвлөх дэмжлэгт хүний зүгээс гэвэл чамд юм уухай өдрөөс миний ч гэсэн юм уухай гэж орж ирж тийм мэдрэмжгүй байхгүй тий. За юу ч гэсэн наагийн асуудлыг шийдэтхий. Наагд муухай өдрөөс юм байна. Яасан? Гэт тэгээ ингээ наагийн жоохон гайг болгонгууд сонин би ч гэсэн муухай байсан гэд. Би тэрийг өөр нөгөө муухай байсан өдөр давхцдаг тий. Амар сонио. Тий. Нэг муухай өдөр болсон. Надаа энэ юу санаанд ортол одоо өглөөний яриа. Илүү тийм талтай, дэмжлэг талтай аа өөрсдөөсөө асуух талта тэг шүрээгээс ч асуун би өөрөө ч бодно өөрөө ч хариулна тэ тэнгуут нөгөө өглөө асууд гурван асуулт байгаа шүү дээ тэр гурван асууна да дээрэс нь нөгөө нэгэндээ муухай мэдрэмж төрж явах юм бол тэрийгэ хоёлоо нэг нэгэндээ хэлээд тэг нөгөөтх нь тэрийг нэмэх биш харин тэрийг зөөлөх байдлаар аль болох ханддаг тэ
Тэгэхээр мэдээж асуудал гарч ирнэ. Ямар асуудал гарч ирэх ирдлээ гэхэд тэрийг нь улам хөндрүүлээ те мэд улам хойлоо ингээд доош шигдээд байх биш. Нэг нь ядаж дээшлүүлээд юуны тулд хойлоо илээ те. Тийш тээ. Тэгэхээр чи ядаж ярилцаж нөгөө талаасаа гаргалгааг нь хайж тэгэж явах нь илүү бас үр дүнтэй юм билэ. Хойлоо байна гэдэг чи гуруулаа гэсэн үг шүү дээ. Яг дилчиг ганцаараа байвал нэг хүн, би ганцаараа яг шүрээ байвал дахиад нэг хүн, ингээ хоёр хүн байгаас битээр хамтраад нэг нэгнийхээ яг чадахгүй чадахгүй маа нөхөөр гурав дахь хүн гарч ирнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр тий ганцаараа байх уу? Гурлаа байх уу? Тэгээд маргах тал дээр бас нэг юм хэлэхэд битээр дандаа өөртөөсөө тэгээ асуудیں۔ Яг ингээ маргалдах те юм хэрүүл болох гэдэг ангуут. За бит хоёр хэрэлтлээ гэж одоо болж юм те амар уур хүрээд асаад хэрэлтээд тэгин тэгэхэд хэн очих юм гэтэр би ч очихгүй наа гэж очихгүй битээрээ сойлон ус нь хаасах гэтэр битээр хоёр амар том юм алдах нөгөө гурван ман гуруулаа алдах гэдэг шүү дээ тийм юм яг ингээ бодонгууд шууд ингээл нөгөө юу яаж байгаа юм шиг тэг гинт ингээ дан гэдээ ичээд ажиллаж байгаа юм шиг тэрнээс шиг ингээл хүмүүс яг зарим хүмүүс би нөгөө битээрээсээ хэрэлдэтгүү гэд хэлэнгүүт одоо би тэгж хэлэхээсээ бас амар сонин яа ч санаа зовдөг болчих яа гэвэл хүмүүс амар амар юм хэлдэг оо хэрэлдэхгүй байх гэдэг чинь ойлголцохгүй байгаа. Хэрэлдэж л ойлголцдیں۔ гэдэг ч юм уу. Эсвэл оо хэрүүл байхгүй газар тэнд дарангуул байх мэн. Гэхдээ амар амар өгнөд байдаг. Тэгээ би сүулдэ ингээ амар юу санаа зовоо битээр тийм юм бах та. Битээр ингээ дарангуулж гинүү нэг нэгэ энэ төргээ бодонгууд зүгээр миний харуул арай л жоохон хүлээцтэй л байдаг юм шиг санагдсан. Хэрүүл биш зүгээр одоо нөгөө нэг санал зөрөлт юм бол битээр зөндөө байдаг тийм. Хоол хийхдээ үртэл өмсө том жижиг хэсгээр санал зүрдэг. Тийм юм бол байна шүү дээ, тий. Тэнгууд за тэгвэл тэнд дэр нэг хэрэлдэт байхгүй. Хэрэлдэж уулзаад байхгүй тий. Өнөөдөр чи тэгвэл чиний хар төмсөөр чинь маргааш миний хар шүү. Дараагийн удаа төмс хийхэд миний хар шүү. Мартчихваа. Тэгэл болоо. Тий. Тэнгууд дараа наа өнөөдөр миний ээлж гэл. Ингээл ингээл явчихаар айгу амар байгаад идэг. Яад гэвэл тэнд чинь битээр хэрэлдэхэд яг хин хочх юм. Би ингээл хэрэлцээр хагаад нагийг даваад гард юм байж. Тэгээ so what гэх байхгүй нагийн намайг ингээд ямар нэгэн байдлаар гацаагаад те хэрэлддэм байж тэгээд тэгээ яах юм тэгээ эндээс битүүрийн амьдрал юу нэмэгдэж байгаа гингут нэг хэрүүл нэмэгдэж байгаа байхгүй те манаа нэг нөгөө нэг нэг найз исэн тэгээд байсан юм уу байгаа манаа найз байгаа тэгээд хойлоо байжсэн ш таамт тэгээд ярээ ичсэн чинь хасуудын талаар ярьжсэн чинь ялагдах ялах талаар ярьжсэн. Тэгэхээр яг нэг зорилгын төлөө хамт явж иж ямар нэгэн асуудал, ямар нэгэн зүйл байлаа гэхэд яасан ч гэсэн ялагдчих болохгүй гэсэн сэтгэл зүйтэй байгаа байхгүй юу? А тийм. Тэгэхээр тэр зүйлүүд нь бүгдэн дээр нь гарч ирж. Жишээлх юм бол одоо тэр төмс гэрчих тэр энэ тийм ялагдчих болохгүй үгүй би өөрөөхөө байна. Тийм. Тэг эцээд яг хэнийг ялах гээд байгаа, хэнд ялагдах гээд байгаа. Тийм. Үр дүн нь ямар байх юм гэдгийг л амар бодох хэрэгтэй юм шүү. Тийм ээ, хосууд чинь бүгдээрээ нэг зорилготой сайхан амьдрах. Бидээр хамт сайхан амьдрмаар байх гэдэг нэг зорилготой. Тэгэхээр тоо хоёрын хин нэг бидээр хэрэлдэнгүүтлээ нааги хожлоо гэж одё те. Тэгвэл бидээрийн нөгөө сайхан амьдрах зорилго маань яах юм? Нэгээр ухарчихж байгаа. Гэдэг тийм л юм ер нь илүү бодоод тэгэл хэрэлдэхгүй одоогийн so far 11 жил одоо бидээр 11 дэх рүү орсон те. Байхад бол хэрэлдэхгүй байж болдим аа гэдэг битээр бол одоохондоо яаж аа гэхдээ зөндөө хүмүүс бас хэлдэг аа за та хоёр хүүхдэггүй болохоор ийм байна гэдэг чинь гэхдээ битээр бол challenge accepted аль болох те аа юунуудаа өөртөө юмараа үргэлжлүүлээд аль болох маргаангүй хэрүүлэх маргаангүй гэхдээ санал зөрүүлдэм бол байнга байна гэдгийг хүлэн зөвшөөрчөөр бас амар амар тэгээ яг энэ удаагийнх чиний хар явь дараагийнх чиний хар ингийн гэл те эсвэлгээс хурдчаарч амар байдаг. Тэр чинь хоёулаа friendship mode ороод ирчихэ гэсэн үг тий. Зүгээр хурдаа шийдчихээл яг шударгаар. Тэгэл ялагдсан шууд угаа юм а хийх ч юм уу. Ингээв авчихараа бас амар байдаг тий. За тэгээд юуны шүрээ нөгөө надаас аюу их асуулт асуудаг байхгүй. Тэгээд нэрээ юу юм бол нэрээ юм бол гэж бодсоор агаад эргүүлээд би шүрээгээс их асуулт асуудаг болсон баа. Тэгэхээр энэ арга маань Дөнгөс сүүлийн тав юу байгаа шүү дээ тий. Тав дахь дүр байгаа шүү дээ. Тэгэхээр энийг шүрээгээс илүү сурч авсан байгаа. Тий. Тэгээ дээрэс нь бас айгуу сэн сэн шилжилтүүдийг хийдэг шүрээ.
Тэгээ тэр нь ингээд ажил дээр байхдаа шал өөр төртэй. Би бүр гайхаад юусоо мэдээг байсан. Тэгээ гэрээсээ ажиллаад ажлынхаа төрийг харсан шал өөрсэн. Тэгсэн би яаж яваад. Тэгш нэг мэдсэн ингээд амар юм хүтэн юу юм дээр тавьчихсан. Юм дээр тавьчихсан. Мод дээр тавьчихсан. Тэгэл яг юм ажил хэрэгч альбан маягаар. Ямар ч тийм сэтгэл зүй мэтгэл зүй юу сэтгэл хөдлөл байхгүй тэгэл яг тийм дүрийг харах бас сонирхол юм байлаа. Гэрээс ажиллаж байна уу? Гэтэ яг тийм дүрийг гэж бодсон чинь миний нөгөө нэг яг энэ таван дүрийг ингээд салгаж яриагүй байх тохиолдолд зүгээр хосын талаасаа би олон дүрийг шүрийн олон дүрийг харах туфта байсдаг. Одоо жишээлбэл бит хоёр өглөө алхах чах нэг дүр надад зүгээр ингээд тархинд ингээд зурглан бууцсан байгаа байхгүй. Тэр юм дурсамжинд үлдсэн. Тэгээ тийм дүрүүдийг хадгалж авахыг амар хичээдэг. Тэгээд өглөө кофе ууж байгаа нэг дүр нэг өөр, аялалд явж байгаа нэг дүр өөр. Яг ингээд бодоод үзээрэй. Тэнгууд нь ингээд яг зураглал ингээд яг төсөөлөлд ороод ирнэ. Тэгээл хамт ингээд сахилах гуутж байгаа нэг дүр, шал өөр. Хамт одоо нэг эмзэг байдлаа хуваалцаад тий тэгж одоо би биэндээ ингээд ярилцж байгаа нэг дүр нэг өөр тийм дүрүүдийг амар түүдэг байхгүй юу хаяад амар бүр нэг юм бүтүүлэг өдөөлөгч юм юм хумыг нэг юм хүчээр шийдэж мэдэх гээ нэг амар тийм дүр орч ирдэг тийм манай аавын дүр тийм чандам юмдаа юм хум багтахта бүр нэг амар агрессив болч малаа тийм гинт би бас үр гахад тэгэхээр тийм дүрүүд амар гоо тэнийг удаа би нөгөө хэдэн он юм дэ 17 онд лөө ажилчдаг байхгүй юу тэгээ ажиллаж ирсэна гинт Бос руу залхсна. Би ер нь ажилта олчлаа. Гэнэ цаны цагаар шууд ажилла тастаад тэгээд шүрэгийн ажил хотын төв тахгүй юу. Тэгээд хотын төв рүү шууд метро цугаа явчихсан. Тэгээд очингуута цанд орсон уу? Харин цанд орсон уу гэсэн чинь ч ороогүй гэж. За тэгвэл хамт орё. Би доор энэ гэж гайхацсан. Түүх тийм үү. Тэгээд Барин гэж үү. Тэгээд бид хоёр ланча хамт идэв тий. Тэгээд нэг цэцэрлэгт Эхний ажлын дотлын цэцэрлэгт хамт сандал дээр юм яриас бас тэгээд тэр өдөр тэгээ марцдагддггүй. Тэгэхээр тэр дүр шиг яг тэгээ бас хадгалаад ирсэн байхгүй. Тэгээ би яагаад тэр үедээ тийм хүчтэй бодол төрсөн гэхээр нэг подкаст сонссон. Аа яг нөө энергийн хуваарлтын талаар энэ дээр байгаа доо нэг таван энергитэй хүний. Тэнгүүт хүний энерги орой гэхээ шавагтчдаг. Сэтгэл хөдлөл одоо нөгөө хумсар тарих бүх юмнуудын энергиуд нь тусцтай байгаа шүү дээ тий. Гэтэл сэтгэл хөдлөлөөр илүү ингэ шавхагдаад дууссан байдаг. Тэгээд хэвчлэн хүмүүс чинь 9-өөс одоо 5 цагийн хооронд ажиллаж байгаа гэхдээ 7-8 гээд орж ирж байгаа. Тэгээд тэр дүрийг нь дандаа ядарсан дүрийг нь ядарсан дүрийг нь хараад байгаа хөөх. Өглөө хоёлоо хамт сэрэл тэгээл ажил ажилдаа яваад өчтдөг. Орой ихтэй хоёлоо яг энерги нь дууссан. Тэнгүүт хамгийн гоё энергитэй байгаа цоглог дээрээс нь тархи ажилуулж байгаа тийм дүрүүдийн ажлынх нь хараад байгаа хөөе. Тэгээ амар харамсалтай. Гэхдээ яг ковидын ачаар яг харж явлаа шүү дээ. Тэгээ 24/7 бүр хэдэн сар ирч хүчтэй юм бэ лээ. Тийм байна уу? Тий, амар ирч хүчтэй. Гэхдээ нэрэн гэсэн яраал орж ирч байгаа шүү дээ. Арайч үгэж биеч ирэл орж ирч зарим ойрол тий. Тий. Яжид өглөөний жимд явчдаг. Тэгэл тэнгуут надаа болохоор яг тийм дүр байхгүйсэн болохоор би зүгээр хармаар санагдаад тэр өдрөө шууд Өглөө нь подкаст сонсоод өдөр нь тийм үйлдэлээс байхгүй. Амар гоё романтик санагцсан надаа. Тэгээд тий нагийн эрэнгүүтэд таарч ирсэн чинь амар тий. Надад би амар гоё ирсэн. Гэнт ирсэн. Ерөөсөө ингээд ажлын цагийнхын дүрийг харж байгаа юм байна гэсэн. Нэрээ бодохоор хаасан сайн тул байгаа. Гэхдээ ажлын өдрийн яг ажлын цагийн дүрийг маань мэдгүй байгаа хгүй тий. Ямар ирчихтэй ямар байдг гэдэг юм аа. Тий. Тэгээд тэр гоёсон. Тий. Яг тэрэн шиг бас олон дүр цоглуулах хичээдэг. Магадгүй тэгээд зарим хүмүүс ч гэсэн юу. Тим дүрүү бас одоо олон дүрийг харуул зүгээр яж магадгүй. Тий. Тэгээд ягаад энэ юунаас гарсан юм хэрэг бас шүрэгийн уйдгартай байдал гэдэг зүйл бас байгаа. Шүрэг болохоор ингээд нэг юм нэг юм нэг хэвэн юм дургу амархан уйдчихдаг. Тэгэн гут ингээд олон шин зүйл туршиж үзэхээр олон шин дүрүүд гардаг байхгүй. Тэгэн гут би тэр дүрүүдийн цоглуулаад Айгуу сайн уу. Тийм байдал бол үүсдэг. Гэтэ энэ бол зүгээр нэг юм энэ таван дүртэй холбоогүй. Зүгээр юм дурсамжиндаа хатгалж үзэж байгаа үлдчихэж байгаа дүр байгаа байхгүй. Харин тийм хүн гэхдээ ер нь ямар ч хүн уйддаг байх гэж би боддог. Тэгэхээр бид хоёр
яг л адилхан л хүмүүс л юм чинь те удаан хамт байнгут зарим үед бол яг тодорхой хугацаанд зарим судалгаанууд дээр бүр мөчлөг байдаг гэж үздэг те 7 жил болгонд ч юм уу. Юу янз бүрийн л тоонууд байд юм байлээ. Тэгээ үнэхээр тэр мөчлөгөнд хараад битээр үйдэж болох байхгүй юу? Яг харьт ахсууд талаасаа те ингээм амир үйдсэн тэгсэн чинь нөгөө нэг дөрөн дөрөн маань байж байгаа хгүй те. Яг харьт асууд талаасаа нэг битээр нэг сар марч мөн битээр тасууд л үсч болно. Тэр хооронд нь нөгөө найзуудаараа те best friends still going to the gym together, they having fun, team дөрөн маань үлдчихэж байгаа хгүй яаж чадахгүй. Тэгэнгუთа эсвэл ингээд хин нэгний нөгөө тусалцаа ч юм уу те нэг нэгэ дэмжиж байгаа дэмжлэг тэг нэгэндээ ингээм юм зааж байгаа байдал ч юм уу тэдэр нь эсвэл бүр нөгөө бизнес партнер талаасаа тий төсөл талаасаа амар нэг төсөл дээр хамт ажиллаж байгаа ч юм уу нэг юм дээр хамт чутгаж байгаа багийн гишүүн гэдгээрээ нэг нэгэ хараад тэгэхээр битүүрийн харилцаа бол стил гоё явж байгаа. За яг бүр ингээд 5 тэнцүү хуваачих гэж бодъё л та тий. Ингээд 20 20 20% байлаа гэхдээ 20%-ийнх нь одоо ширээний хүл нь алдагдлаа гэхдээ үлдсэн 4 хүл нь байж авах байхгүй. Тэгээд тэр хоорондоо битүүр ингээд яваад нөгөө нэг одоо давах юм аа даваад тэгээ буцаад юм хосын харилцааны маань одоо тэр үйдэж байгаа байдал нь зүгээр боллоо гэхэд найзаасаа үйдэж болно шүү дээ. Тэгээ break away. Тэнгүүт best friend байдаг юмнуудаа битээр нэг хийхгүй илүү бусад юмнуудаа хийж болно. Заримдаа business partner дүрээсээ битээр завсарлага авч болно. Тэгээ ёо энэ business partner юм хийхээр атал залах уурчлээ гэж бодож болно шүү дээ. Тэгхийн бол бүр амар гой romantic байдал руу шилжээд ерөөсө business юм а ярихгүйгээр сар болж болно. Тэгэхээр иймэрхүү маневруудыг өгөх боломжтой юм шиг надад санагдаад тэр нь явж явж урт хугацаанда урт хугацааны амар гой харилцааг үүсгэх юм шиг санагдсан. Тэгтээ энэ дээр яг дөрүүд нэмэгдэж орж иж магадгүй одоогор битэрт байгаа нь бол ийм дөрүүд байна. Эндээ бол тэгтээ би бүр амар гой туртай хаппи байгаа. Би ч гэсэн хаппи байгаа. За өөр тгэл нэмэх юмнууд байна уу? Бараг дүр дээр ингээл болсон баг тийм дүр дээр ингээл яагаад дүр чухал байгаа ямар ачаал бүтэл байгаа гэхдээ энэ тал дээр үнэхээр хийгдсэн практик сэтгэл судлаач нарын тийм практик зөвлөгөөнүүд бол дүрийг бас онцлсан байна. Аль биесны шинжлэх ухааны судалгаанууд бас байгаа юм байна. Тийм яг битүүр бол бас яг өөртөө амьдрал дээр энэ өөр өөр дүр орохыг бол амар гой үнцэнтэй зүйл гэж хүлээж авч хэрэгжүүлдэг. Тэгэхээр бас ийм ийм дүр байгаа юм байна гэдгээ яач. А би каст усаас өмнөгийг үйлчээ. Би тэр болохоор тавгээ задлсан. Миний уншсан нэг юуны сайкачистын вебсайтын дээр 3 4 бичсэн байсан. Энэ 3 байж ийж хосууд яг ийм хос те одоо аз жаргалтай хос байна гэсэн. Тэгээ тэд нар бол амар ихтгэл хөдлөл шүүд. Энэ 3 заавал байх хэрэгтэй гэж юм. Тэгвэл та нар аз жаргалтай байна мэн гэнгээд байгаа хгүй. Би тэр болохоор яг өөртөөсөө бусад хосуудыг сайн мэдэхгүй болохоор тэгж хэлж чадахгүй шүүд. Тэсэн чинь нэг нь яг тийм байлээ. Аа нөгөө passionate love тэ тийм талын илүү одоо юм. За хайр дурлал, хоёр дахь нь нөхөрлөл, гурав дахь нь хамтын бүтээл гэсэн. Creator хамтдаа юм бүтээдэг. Энэ гурван дүр байх хэрэгтэй гэдэг юм их тэр хүн гаргасан байлээ. Тэгэхээр надад бол бас ойролцоо санагдсан. Яг битэр арай жоохон өөртөө нөгөө ийм өдөр тутмын амьдрал жишээгээр оруулаад ирэхэд битэр их таблаа задарч чадах. Тийм тий. За за. За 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 тэгээд бусад хүмүүс бас өөр нэмэх дөрүүд оцсон дээ байгаа хөө би бас тэгж бодож байна. Тэгээ ажил мэргэжлийн дээрээс хамаарат ч юм уу амьдралын лайфстайлаас хамаарат тий. Тий. Аа. За за. Тэгвэл өнөөдрийн дугаар хоёлын түрээд дуусгая. Дараагийн дугаараар уулзлаа. Баярлалаа. Bye bye.